Бүсгүй хүний эрхий уран шингэсэн бүсэн хүртэл нар зүү оросон дэлгэдэг чинь дэлхийд хорхон дэндүү сайхан хөвцсөн. Ямар гоё дээл өмсөн хүүхдүүд ээ. За, дотоод хор маань өөх тос, хойд хор маань хонь бурга, урд хор маань унага даа. Эдэн хэврэг эзэн мөнгө урт насалж удаан жаргаарай. Эмээ, дээл яагаад гурван өмжөөртэй байдаг вэ? Энэ дээлийг гурваар имжидгийн учир нь өнгөрсөн одоо ирээдүйн цагуудыг билэгдэж байна гэж хэлж болно миний хүү. Ойдолч хүний ур чадварыг шалгаж хэлдэг юм да. Аа, эмээ, энэ халуус жоохон ямар бүлэгдэлтэй юм бол? Ертөнцийн бүх юмс хоорондоо яг талбайтай байдаг юм шүү гэсэн санааг илэрхийлж байдаг юм аа миний хүү. За, за. Эмээ, цагаан уугаарай. За, яв яа хүүхдүүдээ, бүгдээрээ цагаан уухаар явцгаая.